Юу байна, би Ванкуштай юу байна? Ингээд та нар миний гарахгүйсээ 7 хоног 2008 прожектын албан ёсны 5 дахь дуу болох миний байр номер 6-ыг сонсож байна. Йоо, хуучин байрныхаа тухай хэдэн мөр сараачлаа. Багын найзууд, байрны андууд бүгдийг нь саначлаа. Бүдэг бадаг дурсамжууд л байна. Бүгд дагаад дуулцгаа. Хуучин байрны хатуу хадууга дуулаа, хуудас цаасан дээр хулаа, бүх бичлээ тэглээ, хундаг тулган хур булган гэртээ ирлээ. Хуучин байр минь үдэнэ хүлээж ав хүүгээ. 13-ын 6, тийм ээ, энэ бол миний өссөн байр. Анд найзууд, атман гарууд бүгдийг нь би дурсаж байна. Ухаан орсон тэр цагаас сур талбай дээр тоглосон. Улаанбаатарын нэгэн дүүрэгт ухаан сууж би хүн болсон. Баян ядуу миний байранд багтарзаж бүгд амьдардаг. Баян зүрхийн 13 миний муу байр тэнд байдаг. Гэртээ ирэхэд гэрэл гэдэг танил үнэр үнэртэн. Гадаа багчуу тоглож наадам байрны ард тал сүүдэртэн. Орой болоход усны гадаа олон гаруй цуглараад орсон гарцыг хүмүүс тайван байрны ноход хурцалдаад танил бүхэн нүдэнд тусан найзууд дуудан дүн гарахад тайван байдал үргэлж ирсээр усны гэрлөө дуулдрахад хамаг насаа энд өнгөрүүлсэн хүүхэд гадаа шатар нүр хажуу айлын хөөрхөн бацаа харж амжилгүй шатар гүр бага насны минь дурсамж болсон байр нь одоо ч хിവэрэ байрны андууд эргээд ирлээ гэрээ хараад инээгээрэй. Хуучин байрны хатуу хадууга дуулаа, хуудас цаасан дээр хулаа, бүх бичлээ тэглээ, хундаг тулган хур булган гэртээ ирлээ. Хуучин байр минь үдэнэ хүлээж ав хүүгээ. Одоо байдал ондоо болж орчин тойрон айдастай. Орой болгон гэртээ ирэхэд орчин дотор дайсантай. Зодоон зохион салхаа байсан золимон гарууд эргэлдэнэ. Зогсон лифт ажилласангүй хог шарууд хөл тэгэлдэнэ. Танил хүмүүс үзэгдэхээ байж тарсан болгон мөнгө хайш. Таван давхрын буурал нэмээ хүүгээ хүлээн үүр цааш. Орилоо жарлаа хэрүүл зодоо сохтуу гэдэг онцтой. Орсны жижиг шинжин байдал нь орон гэргүн новштой. Цонх таглаад байшин байрна бас дороо нэг баартай. Цас мөстөө өвлийн үлрэл сэлэх хүйтэн паартай. Олон ах нар байдаг байсан ч олж харахад бүр хэцүү болж орон шорон зарим нь ороод одоо хайран замаа бүгд болж хүүхдийн талбай байсан газар одоо бүр хүнсний дэлгүүр доогуур дээгүүр хуваа жилэн миний байрны дэрэг дүр нүгөө додвол дээр болж нуулгүй хэлэхэд миний хэр нүдэ анаа дэшээ харахад дүүрэн тодрох миний гэр. Хуучин байрны хатуу хадууга дуулаа, хуудас цаасан дээр хулаа, бүх бичлээ тэглээ, хундаг тулган хур булган гэртээ ирлээ. Хуучин байр минь үдэнэ хүлээж ав хүүгээ. Байран байсан байрандаа бай, найзууд минь та нар хаана байна? Баруун талаас чулуу ирлээ байлдаж эхлэе манайхаа. Өчигдөр мэт санагдаж байна гурван өндөр сөнөөсөн өдөөд байсан гарууд дайсан өшиглөж хайсан бүрмөсөн турсаж болоод идсэн байна дүүлэн гэхдээ дээрэл өдрөө дуу шүлгэндээ мөнхөлж ирэхээ байрны тухай энэ л мөрөд бөмбөг нүдэг чимээнээр би гүйн гарan алалцсан байрны гадаа багын найзууд баг бололцсон сагсан төсний ихчээс тамхи зээлэн тав хонуулаад өрөө төлөн төржсэн гэ төрлөг байраа төмөр цайзгаж төсөөлнө 229 давхар таван давхар цэнхрүүд хамаг найзууд байгаа газар дулахгүй байж тэсэхгүй 13 асантай гүр 291 51 гүр хотын нүүр босон нутагтай буснаас гараа дээгүр номер 6 миний байр ном дүрмээрээ миний өвч номер 6 номер 6 номер 6. Хуучин байрны хатуу хадууга дуулаа, хуудас цаасан дээр хулаа, бүх бичлээ тэглээ, хундаг тулган хур булган гэртээ ирлээ. Хуучин байр минь үдэнэ хүлээж ав хүүгээ. Миний байр, миний байр, миний байр.